За эрхэм гишүүдийнхээ өглөөний мэндийг хүргье. За өнгөрсөн 7 хоногт чуулганы нэгдсэн уралдаанаар засаг захиргааны төслийн нэг түүний удирдлагын тухай хуулийн шинэчлэлийн хариулгын төслийн анхны хэлэлцүүлэг орсон. За улсын хурлын дараагаас гүйцээн боловсруулах бас чиглэл өгсөн. Тэгээ учир нь бол шинээр сонгогдсон аймаг нийслэлийн иргэдийн хурлын дарга засаг дарга төлөөлөгч нарын хувьд бол бас цахим хэлэлцүүлэгийг санал илэрхийлье гэдэг юм санал гаргасан. За мөн нутгийн удирдлагын дэд хороо бас өнгөрсөн 7 хоногт бас одоо хуралдаад тэгээ бас тодорхой шийдвэрүүдийг гаргаж нутгийн удирдлагын чиглэлээр ажиллана гэж ингэж төлөвлөсөн. Төлөвлөгөө нь бас санал онлын бас энэ орон нутгийн удирдлагыг сонсох ийм одоо шийдэл бас гаргасан. Тийм учраас бас яг хэлэлцүүлэг ингээ хэд дэх удаа бас ингээд үргэлжлээд байгаа нь бол нөхцөл байдал орон нутгийн сонгуул яг болоод тэгээ саяны хэлдэг асуудлууд болоод ингээд бас эн чинь том орон нутгийн бодоо бага үндсэн хууль гэж хэлж болохоор ийм одоо ач холбогдолтой хууль учраас асуудлыг тал талын одоо байр суурийг сонсох үүднээс бол ажлын хэсэг бол ажилласаа. Ингээ өнөөдөр бол анхны хэлэлцүүлгээ одоо байнгын ороон дээр үргэлжлүүлье. Тэгэхээр өмнө нь одоо байнгын ороогоор орж санал хураагдсан асуудлууд бол байгаа шийдэгдсэн. Тэгэхээр өчигдөр унаа ажлын хэсэг одоо орой бас суралцсан. За саналуудыг бол ингээд сонссон байгаа. Ингээд та бүхэндээ бол нэг тарагдсан бол 6 санал явж байна. 7 зарчмын зөрүүтэй саналын томьёолыг одоо бэлтгэлээ. Тэгээ энэ саналыг ураалгаад ингээд анхны хэлцүүлгээ үргэлжлүүлээд байнгын ороон дээр одоо ингээд анхны хэлцүүлгээ бол эцэлж дуусгая. Чуулганы нэгдсэн уралдаанд ингээд оруулаад явъя. Одоо ингээд үргэлжлүүлээд ингээд нааш цааш болохгүйгээр ингээд явах шаардлагатай байна. Түүнээс энэ одоо нэгжийн хуулийн дотор бол маргах мэтгэлцэх юм бол одоо нэг өгүүлбэр нэг сэдв нь бол удаан үргэлжлэнэ. Эн чинь сүүлийн хэдэн жил үргэлжилсэн юм бэ? Хавар одоо өргөн байрсан гişүүд өмнөх парламент дээр явагдсан хэлэлцүүлэг, судалгаа, төсөл нь боловсрсон. Одоо энэ дотор бас санаачлагч нь тогтох сүрэн гишүүн, Нямбаатар гишүүн, Мөнх Оргил гишүүн, Баатар Билэг гишүүн, Бямцөгт гишүүн гээд манай одоо 5 гишүүн энэ улсын хурлд нь одоо сонгогдоо ажиллаж байгаа. Тэгээ энэ асуудлыг одоо байнгын орооны дарга маань ингээд энэ 7 зарчмын зөрүүтэй саналыг хураалгаж энэ асуудлыг одоо анхны хэлцүүлгийн байнгын орооны шатанд одоо ингээд мухарлаж шийдэж өгөөч ээ гэж одоо эрхэм гишүүдээсээ бас үсэж байна. А тийм